За сайн бацхан уу, та нартай өнөөдрийн мэндийг хүргэж байна. Ингээд бичих бясалгал, ярих бясалгал онлайн сургалтын модератор багш Мишка байна. Энэ удаагийнхаа видеогоор та нартай би лааны хэрэглээний талаар болон лааны ач тусын талаарх мэдээллийг хүргэхээр бэлэн болоод байна. За яагаад энэхүү мэдээллийг хүргэх болсон бэ гэхлээр бид бүхэн хоолон чакрагаа идэвхжүүлж ярих ур чадвар суралцах сургалтанд маань төгөлгөд би таны хит хитэн зүйлийг бэлдсэн байхыг хүсдэг. Тэдгээр зүйлүүдийн нэгэнд нь бол ла ордгоо. Тийм учраас би энэхүү видеогоор ярих бясалгал онлайн сургалтанд маань хамрагдсан сурагчдаа лааны талаарх ач холбогдлын талаар мөн та лаг хэрхэн яаж гэртээ ашиглах вэ? Танд ашигласнаар ямар үр өгөөжүүд ирэх вэ гэдэг талаарх мэдээллийг оруулахад бэлэн болоод байна. За лаг бол хүн төрөлхтөд эртээр үеэс ашигласаар ирсэн. Сүүлийн 100 жил бол лааны хэрэглээ маш өөр тийшээгээ чиглэж байгаа. Энэ нь энергийн засал болж өгч байна. Мөн хүнийг тайтгаруулж тайвшруулахын тулд ашиглаж байна. Гэр оронд эерэг энергийг дулаан уур амьсгалд төрүүлэх гэж ашиглаж байна. Мөн гэрээ чимэх зорилготойгоор ашиглаж байна. Гэх мэтчлэн олон ач холбогдолтойгоор лаг хүмүүс ашигладаг болсон. За лааны түүхийн үед бол 3 төрлийн түүхийн үед байдаг. Химийн гаралтай, ургамлын гаралтай, амьтны гаралтай тосоор лаг үйлдвэрлэдэг, хийдэг байхнэ. Хэдэн жилийн өмнө бол ихэвчлэн химийн гаралтай тосоор лаг хийдэг байсан. Энэхүү химийн гаралтай тос нь газрын тосны хаягдал тосоор хийдэг байсан учраас нүдэнд харагдахгүй тэр тортгон таны эрүүл мэндэнд маш их хортоогоор нөлөөлдөг байсан. Тиймэрхүү лав бол ихэвчлэн маш хурдан шатаж дуустдаг учраас ашиглахад ч гэсэн нэлээд төвөгтэй байдаг. За маш их тос ялгаруулдаг, тортог гаргадаг тийм лаанууд байгаа. Сүүлийн үед гэхдээ химийн гаралтай лаануудыг хүмүүс ихэвчлэн худалдаж авахаа болсон. Мөн үйлдвэрлэн ч гэсэн нэлээд цөөрсөн гэж сонссон. Одоо бол ерөн ургамлын гаралтай, амьтны гаралтай тосоор лаг үйлдвэрлэдэг. Ийм түүхий дээр хийсэн лав бол хүний биед хор нөлөөгүй гэдгийг та нар манаас мэдэх ёстой хаа гэж бодоод хүргэж байна. За хүмүүс яагаад лаг асаад юм бол би ямар тохиолдолд лаг асаах ёстой юм бол за мөн тэр сургалтандаа ашиглахаар авсан лагаа юунд ашиглах уу, яаж ашиглах уу гэдэг талаар та нар манаас асуухыг хүсэж байгаа хаа. Би та бүхэнд хэлэхдээ цэнхэр өнгийн лаг аваарай гэж хэлсэн. Хүмүүс ихэвчлэн багшаа хэдэн лаг авах вэ? Хэдэн ширхэг байх ёстой вэ гэж асуудаг. За лагны тоо бол хэд ч яж болно. Нэгээс дээш хэдэн ч төрлийн хэдэн ч тоогоор лагаа та авах боломжтой. Лаг өөрөө гэр орны энергийг засдаг, мөн таны биеийн энергийг засдаг зүйл учраас хэрвээ магадгүй таны сэтгэл санаа тавгүй байгаа бол танд ямар нэгэн айдас хүйдс мэдрэгдэж байгаа бол таны гэрийн энергийг таагүй санагдаж байгаа бол та олон ширхэг лаг авах тусмаа танд өр өгөөж нь илүү их ирэх боломжтой юм а. За лаг ихэвчлэн хүмүүс бясалгал хийхдээ төвлөрхийн тулд ашигладаг, эерэг энергийг авчрахын тулд ашигладаг. Лагны хамгийн чухал өр өгөөж бол бидний эргэн тойронд үргэлж эерэг болон сүрэг эрчмүүд биднийг дагаад явж байдаг. Бидний гэр оронд ч байдаг, ажил албан газарт ч байдаг. Мөн яг таныг өөрийг тань ухамсарын биеийг таньж гэсэн дагаад явж байдаг эерэг сүрэг энергийн эрчим хүчүүд байж байдаг. Тэгэхээр та энэхүү өөрийгөө хүрээлж байгаа эерэг сүрэг эрчмүүдийн эерэг энергийг нь өөртөө татаж, сүрэг энергийг нь холдуулахын тулд лаг асах шаардлага гарна. Та өөртөө лаг асааснараа танд эргэн тойронд байгаа эерэг эрчмүүд танд татагдана. Харин сүрэг эрчмүүд тань руу нэвтэрч чадахгүй тэр сүрэг эрчмүүдийг лагны гэрэл буюу гал шатаадаг байх нэ. За магадгүй та гэр орондоо хэрүүл маргаан хийсэн бол гэрийн булан тохоод сүрэг эрчмүүд үүсчдэг. Энэхүү сүрэг эрчмүүд нь та өөрөөсөө сүрэг зан характер гаргах үед таны биед чинь шингэж, шилжиж орж ирдэг. Тэгснээрээ та маш уур бухимдалтай болох, альва зүйл сүрэг хандлагаар хандах, ямар нэгэн зүйл сэтгэл готролтой, эсвэл шүүмжлэмтгий ч юм уу тийм байр суурьтай болдог. Хүмүүс өөрт нь гадны хүчин зүйл буюу сүрэг энергиуд нөлөөлөө тийм зүйл давтагдаад ийм ааш характер гаргаад байгаагаа төдийлөн мэддэггүй. Өөрийгөө үргэлжил би угийн юм ааштай хүн, би угийн юм ууртай хүн гэж өөрийгөө бодож андуурж эндүрж явдаг. Гэтэл энэ ааш характер, энэ уур уцаар бол та биш. Энэ бол танд зөвөр нөлөөлж байгаа хүчин зүйлсүүд буюу нөлөөллүүд байдаг юм а. Энэхүү нөлөөллүүдээс гарах маш олон аргууд байдгийн. Маш энгийн, амархан мөртлөө маш хүчтэй аргуудын нэг бол лаг асаах юм а. Тэгэхээр би танд лагны түүхийн эдийн талаар танилцуулсан учраас та лаг худалдаж авахдаа ямар материалаар хийсэн лаг худалдаж авах уу гэдгээ ойлгосон байх гэж бодож байна. Мөн лагны хэмжээнээс шалтгаалаад хэдэн цаг асах вэ гэдэг нь бас өөр байдаг. Жижиг лаг
буюу нэг удаагийн лаанууд ихэвчлэн 3-аас 4 цаг асах хүчин чадалтай байдаг бол том лаанууд 8 цаг, 10 цаг гэх мэтчлэн олон цаг асах боломжтой байдаг. Хэрвээ та гэрийнхээ энергийг засгаж байгаа бол магадгүй таны гэрт сүрэг энерги байна гэж бодож байгаа бол том удаан асгалааг аваарай гэж би танд зөвлөх байна. За би бол өөрөө маш их лааны хэрэгцээ, хэрэглээ өндөртэй хүн. Байнга л өнгийн лаа ингэж худалдаж авч ашиглаж хэрэгэлдэг. Гэртээ өөрийнхөө эргэн тойронд ерөн сэтгэл санаа тавгүй байх үедээ, эсвэл бясалгал хийх үедээ, эсвэл мөргөл хийх үедээ, эсвэл төвлөрөх үедээ, өглөө тэмдэглэлээ хөтлөх үедээ ч юм уу бүх цаг мөчид ерөн лаа байнга асааж байдаг. Яагаад вэ гэвэл миний эргэн тойронд байгаа сүрэг эрчмүүдийг устгаж надад эргэн тойронд байгаа эрэг эрчмүүдийг надад өхөөс гадна миний яг өөрийн төвлөрлийн орчинг бас лаа бүрдүүлж өгдөг. Яагаад вэ гэвэл лааны гэрлээс өөрөөс нэм аура энергийн гэрэл бас ялгарч яадаг. Гэрлэн бүрхүүл бас лаанаас ялгарч яадаг. Тэрхүү бүрхүүл доторх орчин бол тайван төвлөрөхөд боломжтой тийм орчин бүрдэж өгдөг. Тэгэхээр та төвлөрөх ч юм уу бодох эсвэл залбирах ийм үедээ эсвэл өөртөө ажиллаж явах үедээ лаа асаах юм бол хамгийн сайн үр нөлөөтэй байдаг. Лаа бол маш олон төрлийн өнгөтэй байдгийг мэдээж та анзаарсан бах. Өнгө болгоно нь бас өөр утга илэрхийлэлтэй байдаг. Улаан лаа бол маш их хүч чадлыг илэрхийлж яадаг. Өөрийгөө илэрхийлэх байдал, хайр дурлал, мөн өөртөө итгэлийг өдөөж өгдөг лаа байгаа. За яагаад лааны өнгө энэ зүйлүүдэд чухал холбоотой байгаа юм бэ гэж та бодож иж магадгүй. Би өмнөх видео буюу өмнөх бичлэгүүдээрээ танд үндсэн 7 хүрдний талаар танилцуулсан. Хүн болгонд өөрийн гэсэн үндсэн 7 үрд байдаг. Хүрд болгон өөрийн гэсэн өнгөтэй байдаг гэж би танд хэлсэн. Лааны тэрхүү өнгө нь хүнд байдаг үндсэн 7 хүрдийг бас идэвхжүүлж яд юм а. Жишээ нь бидний нийгэм дэслэх байр суурийг илэрхийлдэг, өөрийгөө үнэн мөнөөрөө илтгэх, ярих ур чадвар буюу өөрийгөө үнэлэх ур чадварыг хариуцж яадаг хоолойн чакра бол цэнхэр өнгөтэй чакра байдаг. Тэрхүү чакраг идэвхжүүлэхийн тулд та цэнхэр өнгийн лаасаагаад өөрийнхөө эхлээд энерги буюу эргэн тойрны эрчмүүдийг цэвэрлээд өөртөө орчин бүрдүүлж байгаа тэрхүү лаатайгаа харьцаж төвлөрж сургалтаар заадаг техникүүдийг хийх юм бол маш их үр өгөөжтэй байдаг. Цэнхэр өнгийн лаа хүнийг нийгмийн байр суурийг илтгэх, мөн ярих ур чадвар, өөрийгөө үнэлэх ур чадварыг илтгэдэг учраас та магадгүй шүүх цагдаагийн газар асуудалтай бол энэхүү зүйлээ өөртөө эргээр шийдвэрлэхийг хүсэж байгаа бол цэнхэр өнгийн лаасааж өөрийгөө ариусгах хэрэгтэй. Яагаад вэ гэвэл цэнхэр өнг бол ариуслын өнг, хоолойн чакра бол ариуслын хүрд. Тийм учраас цэнхэр лаа нь таны сүрэг эрчмүүдийг устгаж, таныг эрч үж эрэг ариун энергиэр хангаж өгдөг. Тэгэхээр та цэнхэр өнгийн лаг гэртээ асааснаар гэр дотортой нь гоё тайван амар амгалан цэвэр цэмцгэр байдал тийм энергийг ялгарах болно. Инхээр ингээд лааны өнгөнүүд бас тус бүртээ өөрөөр утга агуулгатай байна гэдгийг та бүхэн ойлгож байгаа бох. За улбар шар лаа бол маш хүчтэй лаануудын нэг. Та өөртөө эд баялаг, мөн ажлын амжилт, ажлын карьерийг хүсэж байгаа бол өөрийнхөө эргэн тойронд улбар шарлааг асаах нь зүйтэй. Яагаад вэ гэвэл шар улаан гэсэн хоёр өнгөний нийлбэр нь улбар шар өнгө болж өгдөг. Тэгэхээр шар өнгө бол нэлээхүүдээ амар амгалан, аз жаргал, инх тайвныг бэлэгддэг бол улаан өнгө бол хүч чадал, өөртөө итгэх итгэлийг буюу хөрсийг бэлэгдэжээдэг. Тэгэхээр энэ хоёр өнгө нийлсэн өнгө буюу улбар шар өнгө нь танд маш их амжилт, ахиц дэвшил, үр өгөөж эд баялагийг дууддаг. За мөн ногоон өнгө нь бас мөнгөтэй холбоотой, санхүүтэй холбоотой энергиг танд бас дуудаж өгдөг. Мөн зүрхэн чакра буюу бусдыг хайрлах, инэрх, байгаль дэлхийг ойлгох тэрхүү мэдрэмжүүдийг танд төрүүлж, тэрхүү мэдрэмжүүдийг тань өдөөж өгөхөд ногоон өнгийн лаа тусалдаг байгаа. За би бол өөрөө ихэвчлэн цагаан өнгийн лаа, цэнхэр өнгийн лаа асаах дуртай. За цагаан өнгийн лаа маань ариусл буюу цэвэр ариун байдлыг илтгэдэг. Төвлөрөл, ухаарал, оюун бодлыг бас өөрөөс маань ингэж гаргаж өгдөг. Ямар нэгэн зүйлд цэвэр сэтгэлээр, ариун цагаан сэтгэлээр байх тэр зүйлүүдийг өдөөж өгдөг лаа байгаа. Ямар ч үед, ямар ч орчинд цагаан өнгийн лааг асааснаар тухайн орчин бол сөрөг эрчмүүд нь устдаж, эрэг эрчмүүдээр гэрэлтдэг. Мөн бурхны хайрын тэр мэдрэмжүүдийг тэр
тухайн газраа ингэж түгээж яадаг тийм онцлогтой. За мөн үзмийн агаан өнгөтэй ла бас маш их хүчтэй лаандаа ордог. Энэ нь юу вэ гэвэл бурхны одоо оюун мэлмийн хүрдний өнгө байгаа. Тэгэхээр таныг одоо өөр одоо тийм азтай, сонирхолтой тийм хүчин зүйлүүдийг танд татаж илүү хүч чадлыг танд авчрах өнгө бол үзмийн агаан өнгийн ла танд маш их хүч чадлыг авчирч яадаг. Таны ажил үйлсийг бүтээж яадаг одоо өнгөтэй ла юм аа. Бор өнгийн ла байдаг. За бор өнгийн ла бол ихэвчлэн хөрш шороог бэлэгдэж яадаг. Хөрш шорооноос бүх одоо хүнстэй бидний хэрэглээний бүх зүйлүүд хөрш шорооноос бий болдог учраас мөн эд баялаг, мөнгө, төгрөг, орлогыг хариуцж яадаг. Та магадгүй мөнгөний хувьд блоктой байгаа бол ногоонлаа, улбар шарлаа, борлааг ингэж хавсаргаж хооронд нь нийлүүлж асаах боломжтой. Лаг бас өнгөөр нь ингэж хавсаргаж асааж болдог. Цагаан лаг, цэнхэр лаата хослуулж ч юм уу те ингэж асааснаар хоёр төрлийн энерги танд хоёулаа ингэж орж ирэх тийм боломжийг бүрдүүлж яадаг юм аа. За муу хар өнгийн ла байгаа. За хар өнгийн ла бол таны эргэн тойронд байгаа сөрөг эрчмүүдийг бүгдийг нь устгаж таны хар бараан одоо энергиудыг шатааж өгөх үүрэгтэй байдаг. Тэгэхээр та магадгүй маш их ядраад байгаа бол маш их сөрөг эрчимд дарлагдж байгаа бол тэ магадгүй та ингээд маш их стресстэй өөрөөсөө нэм сөрөг зан характерууд илрээд байгаа бол та хар өнгийн лаг хасаагаад төвлөрөөд гэрлийн унтраагаад яг төвлөрч бодоод өөрөөсөө бүх одоо сөрөг буюу өөртөө хадгалагдсан бүх хар бараан зүйлсүүд гарч ийн гэж төсөөлж одоо бодож залбирч тэрхүү лагаа өөртөө ашиглах хэрэгтэй. За ягаан өнгийн ла бол хайрыг, нөхөрлөлийг, эв түнжинтэй харилцааг, илдэг дотны харилцааг бас илэрхийлж яадаг. Тэгэхээр та магадгүй хүнтэй маш их харилцдаг ажил хийдэг, бараа бүтээгдэхүүн борлуулдаг, хин нэгэнд аливаа зүйлийг тайлбарлах шаардлага гардаг, эсвэл эмнэлгийн байгууллага, боловсролын салбарт ажилладаг бол та өөрийнхөө хажууд ягаан лаг үргэлж асааж агаарай. Таны харилцааг илүү сайжруулж, бусдтай харилцааг илүү гоё илдэг болгож өгдөг. Мөн бараа бүтээгдэхүүн одоо борлуулах гэж байгаа бол таны тэр худалдаа авагч та хоёрын харилцааг баш илдэг түвшинд аваачих, уур амьсгалыг гой зөөлүүлж өгөх тийм одоо хүчтэй ла бол ягаан өнгийн ла байд юм аа. За тэгэхээр та лагаа худалдаж авахдаа бас лааны загварыг нь бас анзаарах хэрэгтэй. Яагаад вэ гэвэл лааны янз бүрийн загваруудаас болоод зарим лаанууд дуустлаа асахгүй, зарим лаануудын гол нь ингээд лаатагаа хойлолтой дасахгүй байх тохиолдлууд маш их гардаг. Тэгэхээр ихэвчлэн ийм том талбайтай гол нь ингээд дундаа ингээд байгаа тиймэрхүү лаанууд бол дуустлаа асч чаддаггүй. Мөн ийм том хавтгаа дээр 3 голтой ч юм уу те иймэрхүү лаанууд бол яг лааны тосоо дуустал нь ашиглах шүү гэдгийг бас анхааруулж хэлье. Тэгэхээр ерөнхийн нийтлэг одоо нэг асуудал үүсгдэггүй загвар бол бүрэх юм уу дөрвөлжин загвартай лаанууд бол ихэвчлэн яг хэвийн шатаад дуустдаг. Тэгэхээр та янз бүрийн гоё загваранд одоо хууртагдаж аваад тэрхүү лагаа ашиглаж чадахгүй хий дэмий ингэж байлгахын оронд өөртөө ашиглаж болохуйц тэрхүү лаануудыг худалдаж авахнаас танд зарлаггүй байх болно гэдгийг бас зөвлөхөөрэй. За тэгэхээр лааны гол одоо зорилго бол таны эргэн тойронд байгаа сөрөг эрчмүүдийг устгаж таны эргэн тойронд байгаа эрэг эрчим, эрэг энергиудыг танд цуглуулж өгдөг ийм хүч чадалтай зүйл байгаамаа. Лаг хүмүүс залбирахтаа ашигладаг, дасгал хийхдээ, йога хийхдээ ашигладаг, мөн янз бүрийн засал, домын арганд ашигладаг, шившлэг хийхдээ ашигладаг. За мөн лааны засал гэж та нар магадгүй сонссон байх тийм үү? Эрэг одоо сөрөг энергитэй болцсон аура гэрлэн бүрхүүлэн гэмтэлтэй байгаа хүмүүст лагаар засал хийдэг. За энэ нь ямар учиртай вэ гэхээр тэрхүү галын хүчийг ашиглаж таны аура гэрлэн бүрхүүлийн гэмтлийг сэргээж одоо сөрөг эрчмүүдийн шатааж эрэг энергиэр цэндэглэхэд лаг бас ашигладаг юм а. Тийм учраас одоо үзмөрч, аура, онцлогоо шинжилгээний газар, за мөн энергийн засалчид бол үргэлж лаг одоо маш их хэмжээгээр ашигладаг, өдөр тутамдаа асаадаг. За таны сэтгэл санаа тавгүй байгаа үед магадгүй таны уур бухимдал хүрээд байгаа үед ажил үйлстэй нь бүтэхгүй байгаа үед бол та лаа асааж агаарай. За мөн гэртээ хэрүүл маргаан хийсний дараа гэрт тань ямар нэгэн сөрөг зүйл, сөрөг үйл явдал болсны дараа тэрхүү сөрөг энергиудыг устгахын тулд та бас лаа асааж агаарай. За ингээд ярихаар хүмүүс хэр их лаа асаах вэ? Нэг лаа асаах уу, хэдэн лаа асаах уу гэж асуудаг. За ерөнхийдөө бол лаа өөрөө юм аура гэрлэн бүрхүүлтэй буюу лаа
та өөрийн гэсэн бүрхүүлтэй байдаг учраас нэг өрөөнд нэг лаа асаахад бол болдог. Гэхдээ магадгүй таны одоо гэрт тань гэрэл мотой ч юм уу эсвэл таны гэрт тань илүү их сөрөг хүчин зүйл байгаа гэж та үзэж байгаа бол 3 эсвэл 7 ширхэг лаа асаах юм бол бас илүү хүчтэй нөлөөлдөг шүү. За лааг та хэдэн цагаар асаах вэ гэдгээ бас анхаарах хэрэгтэй. Магадгүй илүү их сөрөг эрчим байна гэж та үзэх юм бол тасралтгүйгээр 3 өдөр ингээд лаг таслахгүйгээр асааж болно. Унтрангууд нь үргэлжлүүлээл асаахаар те унтрангууд нь үргэлжлүүлээл одоо шинэ лаа гаргаж ирээд асаагаад ингээд 3 өдрийн турш тасралтгүй лаа асаах юм бол нэг хэсэгтээ бол гэрээтэй энерги гой дулаан халуун дулаан энергиэр цэнэглэгдэж сөрөг эрчмүүд арилах болно. Энгийн тохиолдолд та өдөрт 1-3 цагийн дотор лаа асааж байвал бас зүгээрээ. Ер нь бол өглөө болгон өдөр болгон гэртээ бас лаа асаах нь зүйтэй. За гэхдээ бас анхааруулах зүйлүүдийг танд хэлэхгүй болохгүй. Та магадгүй юм суургүй, савгүй лаа асаах гэж байгаа бол заавал доор нь тавг юм уу шилэн аяга хийж суур болгож тавьж байгаарай. Яагаад вэ гэвэл лаа ч өөрөө тос тэгээд гал хоёр байгаа учраас урсаад ямар нэгэн байдлаар гал гарах магадaltaй шүү. За мөн та лаа асаахта хөшиг буюу одоо даавуу ч юм уу те янз бүрийн хажууд нь байгаа гал авах магадaltaй зүйлүүдээс бас хол тавьж байгаарай гэдгийг бас анхааруулъя. За мөн дотроо юм одоо янз бүрийн модтай, ургамалтай тийм лаанууд байдаг. Одоо тэр нь бол яг гоё харагдуулахын тулд хийсэн лаанууд байгаа. Тэр лаанууд бол яг ингээд асж байхдаа химийн аргаар хийсэн лаанууд бол нөгөө мод цэцэг навчин асаад маш их хэмжээний гал үүсэх магадaltaй байдаг шүү. Тэгэхээр тийм лаануудыг юм шилэн битүү савн дотор хийх юм уу те эсвэл устай савн дээр хийж тавихгүй бол энгийн газар тавих юм бол эсвэл талаагаа асаачаад дундчих юм бол гал асах гал авалцах аюултай учраас лаа асааж хонох гэж байгаа тохиолдолд эргэн тойрныхон зүйлийг холдуулаад шилэн тавган дээр буюу шилэн аяган дотор хийж агаад асааж байгаараа эсвэл зориултын суурин дотор тавьж асааж байгаараа гэдгийг бас харуулж байна. Анх ингээд лааг ашиглаж үзэж байгаа, хэрглэж үзэж байгаа хүмүүс бол лааны одоо үүдэлтэйгээр маш их ингээд гал гарах аюултай эрсдэлтэй байдаг. Би бас өөрөө маш олон удаа лаа асааж байхдаа самсргүй байдлаар гал тавигангаа алдчихсан тохиолдол надад байдаг учраас энийг бас та нартай анхааруулж хэлж байгаа маа. Заавал хэлэхгүй бол болохгүй гэж бодож хэлж байгаа шүү. Тэгэхээр лааны ач тус бол маш их. Лааг зөв ашиглах хэрэгтэй. Зөв зүйтэй ашиглах юм бол танд маш гоё үр өгөөжүүдийг авчирдаг. За мөн та төвлөрөх буюу тарих толгоогоо амраах зорилготойгоор лааг ашиглаж болно. Яг урдаалаа асаагаад тэрхүү дүлийг нь 5-10 минутын турш ширтэж өөр юу ч бодохгүйгээр лааны дүлийг ширтгэх нь бол танд бол нэгэн төрлийн бясалгал буюу нэгэн төрлийн төвлөрөл болж өгдөг. Хүний 4 зүг гэж байгаа урд ард баруун зүг хоёр тал гэдэг үндсэн 4 зүгтэй зүгээс одоо муу сайн янз бүрийн зүйлүүд орж ирж байдаг. Ихэвчлэн хүний ардаас буюу хоёр хажуу талаас ихэвчлэн хүнд бас муу зүйлүүд ихэвчлэн орж ирэх нөлөөлөл их байдаг. Тэгэхээр та өөрөө маш их тийм сөрөг байгаа бол магадгүй сэтгэл зүрх чинь айцтай байгаа бол үргэлж ямар нэгэн зүйл түгшээд байгаа бол та чимээгүй намгүй мөрөөндөө ороод 4 талдаа тавг тавиад 3 ширхэглаа. За эсвэл илүү их хэрэгтэй гэж бодох юм бол 7 ширхэглаа асааж агаад залбирч болно, мөргөл хийж болно, хүслээ шивнж болно. Өөрийнхөө дотоод өөртөөгөө ярилцаж дотоод ухамсар буюу суур ухамсартайгаа холбогдох боломжтой шүү гэдгийг бас зөвлөж байна. Бясалгал хийхдээ бас та 4 талаасаа лаа асаагаад гэрлийн унтраагаад хийх юм бол илүү сайн төвлөрж өгдөг. Мөн одоо эргэн тойронд байгаа муу эрчмүүдийг чинь шатаагаад танд үргэлж эерэг эрчмүүдийг танд бэлгэлж байгаа учраас таны бясалгалын түвшин чинь маш одоо хүчтэй нөлөөлдгөөс гадна тэрхүү тэр орчин тэр лаа асаасан тэр орчинтай танд маш гоё эерэг нөлөөллийг авчирч сэтгэл санааг тань одоо гээрүүл сэтгэл санааг тань онгойлгож сайхан болгодог учраас та лааг одоо өдөр тутамдаа амьдралдаа байнга хэрглэж хөвших нь бол танд маш гоё эерэг нөлөөллийг авчирна. За мөн та маш олон хүнтэй ажилдаг одоо бизнес бараа бүтээгдэхүүн борлуулдаг ажил хийдэг бол бас орой ажиллаа тарахаасаа нэг цагийн өмнө лаа асааж байгаарай ажлын байран дээрээ. Яагаад вэ гэвэл янз бүрийн энерги эрчимтэй, янз бүрийн уур уцаартай, янз бүрийн характертай хүмүүс орж ирж байгаа шалтгаалаад таны ажлын орчинг бас янз бүрийн эрчмүүд эзэлж идэг. Тэгэхээр түүнийгээ бас та
одоо сөрөг эрчмүүдийг шатааж, эрэг эрчмүүдийг цуглуулахын тулд ажлын орчиндөө бас лаасааж байх нь айгүй зөв зүйтэй арга барил. За энэ лаа бол ямар нэгэн тийм шашинлаг зүйл биш. Заавал аль нэг шашинд хамаардаг хүн хэрэгэлдэг, бусд нь хэрэгэлдэггүй зүйл бишээ. Энэ бол эрэг, энерги, сөрөг энергийн талаар би танд ярьж байгаа болохоос биш шашны талаар сурталчилгаа хийгээгүй шүү гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Энэ бол энергийн хүч шүү. Энэ бол галын хүч шүү. Энэ бол дулаан одоо эрэг одоо энергийн хүч чадал юм шүү гэдгийг та маш сайн ойлгоорой гэдгийг танд хэлж байна. За бид бүхэн хоолон чакран сургалтандаа боллааг сөрөг энерги буюу бөглөрлөө шатаахад ашигладаг мөн өөрийнхөө төвлөрлийг нэмэхэд ашигладаг өөрийнхөө эрэг энергийг өөртөө цуглуулахад ашиглаж лаа худалдаж авдаг мөн үүнээс хойш түүнээс цааш та амьдралдаа үргэлж лаатаа ингэж ойр байж сэтгэл санаа янз бүр байх үедээ лаа асааж байгаасаа гэдэг үднээс би танд лаа аваараа гэдэг зөвлөгөөг өгдөг байгаа шүү. Лаа бол хидж байж болно. Гэхдээ одоо сөрөг эрчим их байх тусмаа олон лаа байвал хүчтэй таны гэрийн энерги одоо тайван амар амгалан байх тохиолдолд бол заавал олон лаа байх шаардлагагүй. Гэхдээ хүмүүс ингээ ярьдаг манайх ингээ шин байр штэ тий ямар нэгэн муу мухай зүйл болоогүй учраас энерги сайтай байгаах гэж ярьдаг. Гэхдээ шин зүйлүүд ч гэсэн өөрийн гэсэн энергитэй жишээ нь тэрхүү шин орон сууцтай баригдах хүртлээр маш олон хүмүүс ажиллаж исэн, маш олон үйл явдлууд болж исэн гэх мэтчлээ. Бас л өөрийн гэсэн энергийн одоо урсгалд өртөж бий болсон материалын зүйл байгаа. Тийм учраас та шин орон сууц авахтаа ч гэсэндээ тэрхүү орон сууцанда өнцөг болон бууранд нь лаа асааж гэрийнхаа энергийг цэвэрлж агаарай. За мөн гэр орны энергийг мөн өөрийнхөө энергийг цэвэрлэхэд 3 аргыг хэрэглэдэг. Лааны хүч, үнэр мөн дуу чимээ гэсэн энэ 3 аргаар орон байрныхаа энергийг цэвэрлэдэг байгаа шүү. За орон байранд байдаг сөрөг болон эрэг энергиуд бол зарим сөрөг энергиуд лаа буюу гэрлээс ингээ айдаг. Лаа гэрэл асаах үед ингээ дайжаад шатаад алга болдог бол лаа гэрлээс айдаггүй нь бас үлддэг. Тэр сөрөг эрчмүүдийг юугаар устгадаг вэ гэхээр маш гоё анхлын үнрээр устгадаг. Тэр үед бол хомоол, арц, мөн ганг за гэх мэтчлэн үнэртнүүдийг ариун урмлуудын үнэрийг та гэртээ бас асаах хэрэгтэй. Асаахтаа бүр ингээл баагуулаад утаа май тортог астал нь болтол нь асаах биш баг зэрэгтэй яг гоё үнэртэй дөнгөрөгтүүдэд асааж байгаараа гэж бас зөвлөх байна. Дараагийнх нь энэ гоё ариун одоо үнрийг үнэрцснээр бас сөрөг эрчмүүд үнрээс айдаг сөрөг эрчмүүд бас ингэж устж өггүй болдог. Гэтэл бас үнрээс айдаггүй нь бас гэрт үлдэх гээд байдаг. Тэр нь бол дуу чимээ буюу хонхны дуу чимээ, жингсэн дуу чимээ, өндөр гэрцтэй давтамжтай дуу чимээ дуунаас бас үргэж дайждаг байгаа. Тэгэхээр та гэртээ хонх дуургаж бас гэрийнхаа одоо энергийг цэвэрлж байгаараа гэдэг зөвлөгөөг бас өгч байна. Лаанд бас хүслээ шивнэхдээ та лаагаа ашиглаж болно. Та лаврын навчин дээр өөрийнхөө хүсч байгаа хүслийг бичээд лаандаа шатаагаад үнсийг нь одоо салхинд хийсгэх юм уу үнсийг нь босгон дээрээ асгаж болдог. Энэ бол бас нэг манифест техник. Энэ бол эрэг энергийг өөртөө дуудах манифест техникүүдийн нэг байгаа шүү. Тэгэхээр та лааг бас хүслээ дуудах, шившлэг хийхдээ бас ашиглах боломжтой. За мөн лаанда розмари ч юм уу гоё үнэртэн ургамлуудыг бас хийж болдог. Лаа асаагаад суурь талаа асааж явах явцад ингээд бусад хэсгүүдэд нь та лаврын навчийг жижиглж ингэж жижигэр хуулаад лаврын навчийг бас лаан дотроо хийх юм бол тэрхүү энерги лаврын навчны энерги бас гэрийн сөрөг эрчмүүдийг бас эрэг энергиэр хангаж байдаг тийм одоо хүч чадалтай байгаа. За мөн хүнсэнд хэрэглээд байдаг юм од шиг хэлбэртэй ургамал байдаг. Тэр ургамлыг бас лаан дотроо хийж шатаах боломжтой байдаг. Энэ бас мөн эрэг энергийг дууддаг, мөн гэрт гоё анхлын үнэрийг авчирдаг ийм өвдөр шидтэй байгаа шүү. За ингээд та миний бичлэгийг анх удаа үзэж байгаа бол яг ийм үүнтэй холбоотой эрэг болон сөрөг энергитэй холбоотой өөрийнхөө амьдралын аюурууд буюу дээд оюун ухаантай хэрхэн холбогдож амьдралаа хэрхэн яаж одоо зөв удирдах талаарх видео бичлэгүүдийг үзхийг хүсэх юм бол YouTube channel дээр subscribe дараарай. За мөн энэхүү бичлэг танд багч гэсэн мэдлэг мэдээлэл олгосон бол та лайк дарахаа бүү мартаарай. Ингээд дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Түр баяртай.